чадахгүй шүү. Үгүй хэл. За гişүүдийн үгэлд дуусаад завсрал үү дээ. Юу болчихэнийг үү? Санал араш гişүүний саналтай баг төстөд. Ер нь одоо энэ нэрний 3 үг хаслаа гэдэг энэ утгагүй юм ямар оролдоход ямар хэрэг байна. Ач холбогдолж байхгүй тэгээд баах юм өөрчлөл нэм нь хасна. Эртээ намайг ярих байга орон дээр их энийгэд хэлээ л дээ. Гэхдээ хэд нэрийн хууц болс албан бланкудаас эхлээл юм сольж халах гэж багч гэсэн төсвийн энэ татвар төлөгчдийн мөнгө. Энийн 3 нэрийг хасчлаа гэдэг нэг эмэгдэх юм байхгүй. Байжлаа гэдэг нэг хохироодах юм байхгүй шүү дээ. Шал дэмий юмар цагаарлах болохгүй ба татаад авчихгүй бол гэж хүсэл тавьсан юм л да. Тэгээ одоо энэ бол дэмий л байхгүй да. Энийгээр санал хураах шаардлагагүй зүйл. Бидэнд өөр хийх ажил болохгүй юм шиг зүгээр нэг нэрнээс тэгээ тэрэн дээр нэг хилний олбол яриад одоо 3 өнгөл хасах тухай ярьж шít. Зарчмынхоо байнгын хороо нь өөрөө ямар тэргүүлэх бодлоготой байх вэ гэж ариун шалуур асуудал. Энэ бол ярих ёстой юмнуудгүй мөн. А тэгээ зүгээр нэрээс нь 3 өнгөл хасах тухай ярьж шít. Одоо өөр ямар ч логикгүй юм байна. Энийг болимоор л байх юм.